Сайн хэдэн нэрт болсон манай хүрдэг маань тэгээд бүгдээрээ сайн байцгаана уу? Өнөөдөр юуны талаар ярих вэ гэвэл бүгдээрээ одоо нэг ингээд асуудал гарсан юмнуудыг ярина. Өнөөдөр бол Монгол цэгийн талаар ярьцгаая. Тэрнээс бол Лхүндэв ахыг ярих болно. Лхүндэв ах нь бол яасан бэ гэвэл, за, Лхүндэв ах нь зарим нь мэдж байгаа. Тэгээд Лхүндэв ахаа маань тэгээд Лхүндэв ахагийн манай Prime тол юу лээ, энэ одоо Монгол цэг ингээд ярьдаг ах нь нэг цуцалгаа болсон. Тэрийг нь би хийж өгье. Тэр ах яг Лхүндэв, чи одоо ингээд гарчиж байгаа. Чи ирээдүйд ингэж хэзээ ч тоглохгүй юм уу гэж асуусан. Тэгэхэд бол би бол хэзээ гарахгүй юм. Би зодог тайлаагүй. Би үргэлжлүүлээд тоглох болно гэсэн. Тэгээд дараа нь өөрөө ингээд шууд албан ёсоор мэдэгдэх байх гэж хэлсэн. Тэгээд миний сэтгэл бас гомдоолсон энэ бичлэг. Гэхдээ би хэлье. Тэгээд би өнөөдөр TikTok үзэж байгаад Лхүндэвийн талаар нэг юм олж мэдлээ. Лхүндэв маань зодог тайлаагүй. Лхүндэв маань одоо бол орж ирж байгаа тоглоомонд бол үргэлжлүүл тоглоно гэлээ. Тэгээд албан ёсны Техно Минзуё юу лээ Лхүндэв 10 тэр маань албан ёсоор дахин орохыг зөвшөөрсөн. Гэхдээ өөрийнхөө мэдэгдлээр чи энэ багтаа оръё л доо ингэж хэлсэн боловч тэгэхдээ тэр нэгэн юмыг бичсэн байсан. Би Монгол зэд орохгүй өөр багт орно гэсэн. Тэгэхээр би энийг сонсоод маш мэдэгдэл миний зүрх жоохон голсоо. Тэгээ энийг сонсоод тэгээ одоо би Монгол зэг үзэж байна. Тэгээд дурсамжаа саная. Давхар багт коуч хийж байгаа. Дарины хувьд бас тийм бас мэргэжлийн багт коуч хийж байгаа. Ер нь бол Тэгээд Лхүндэв ахад юм хэлмээр байвал коммент бичээрэй. Лхүндэв ахад хэлж чадна. Манай өдөр өндөрлөхийн юу лээ? Манай өдөр өндөрлөхийн нэг хүүхэд тэрнийх нь ах нь юм лээ. Counter Strike Монгол CS:GO 2-ын Лхүндэв ах маань албан ёсоор өөр багт орохын шийдвэр авлаа. Тэгээд бүгдээрээ Лхүндэв ахыг багтаа шууд оруулмаар байна. Лхүндэв ах маань ормооргүй байгаа гэсэн. Тийм бэлгийн дарамт биш. Дарамтлаад байгаа юм биш. Муухай юм биш. Тэгээд амьттай биш. Хэцүү биш. Тийм юм болсон. Тийм юм ч болоогүй. Зүгээр л багаасаа тун удалгүй орж ирнэ гэж мэдэгдэл өгсөн. Мэдэгдэл бол би тэр мэдэгдлийг аль хэдийн сонссон. Би Монгол зэрэглэлтэй 910 902-ын маш аймар хүчтэй байгаа. Тэгээд 910 нэгт ордог, 902-т ордог, Техно гуравт ордог, Минзуё дөрөвт ордог. Тэгээд нөгөө бүдүүн хэлбэрээ тэр нь тавт ордог. Тэгээд би Лхүндэв ахыг сонссон чинь би тэгэхэд орох юм байх гэж бодсон. Угаасаа бодох чантай. Угаасаа орох.. Ингэж манай нэг хэлсэн, манай хоёр ах маань, манай том эгч маань Сэнзү хэлдэг. Тэгээд манай ах маань хэлсэн, албан ёсоор Сэнзү гарласан юм аа. Би Сэнзү гарласан гэж хэлсэн л дээ агаадаа. Тэгсэн чинь албан ёсоор гарласан гэж надад хэлсэн. Зүрх гонсойлгосон. Би маш муухай. 25 онд маш муухай юм болж байна. Манай тэр чинь аймаар хэцүү бас муухай дарамтлсан байлээ. Тэгээд зүгээр Чамин эгч маань энэ хэцүү бичлэгийг хийсэн. Панда Кунг Фу Пандагийн бичлэг хийсэн мөрөө би үзлээ дуусаа. Тэгээд гоё юм билээ. Тэгээд дараа нь юу яриулмаар байна? Коммент хэсэг дээр бичээрэй. Нээрээ дараагийн бичлэг дээр тооны туулайгаар ярьцгаая бүгдээрээ Рофтон туулай гэдэг. Тэрний талаар ярьцгаая. Баяртай, одоо сайхан амраарай. Чи яг надад зориулдаг байж залгуулсан юм.